Хэдэн болох зорилтын хүрээнд төрийн үйлчилгээг иргэдэд ойр тулж шуурхай чиргэлгүй хүргэх зорилгоор хурдан цэгүүдийг төрийн цахим үйлчилгээний зохицуулалтын газраас байгуулж байгаа. Өнөөдөр сонгон харин дүргийн хэмжээнд 2 дахь цэгийг 9 дугаар хорооны нутаг дэвсгэр Баян хошууны тойрогт байрлах номын агуул худалдааны төвд нээсэн юм. Нээлтийн үйл ажиллагаанд улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын банкны хорооны дарга Батчугар оролцлоо. Улсын хурлын инновац цахим бодлогын банкны хороо манлайлж цахим хөгжлийг дэмжих хуулиудыг улсын хурлаар батлуулсан. Эдгээр хуулиудын нэг болох нийтийн эл тод байдлын тухай хуульд мэдээлэл солилцооны үндсэн систем, хурд танилт нэвтрэлтийн дан системийг хуульчилсны үндсэндээр төрийн цахим үйлчилгээний хурдан цэгүүдийг байгуулж байна. Сонгон архын дүүргийн анхны хурдан цэгийг 4-р сарын 27-ны өдөр олон улсын худалдаа логистикийн төв буюу 22-ийн төвчөний авто худалдааны цогцлбарт байгуулсан. Ингээд өнгөрсөн 20 гаруй өдрийн хугацаанд тус цэгээр 299 иргэн үйлчлүүлжээ. Харин өнөөдөр Баян хошууны тойрогт барьлах номон агуулах худалдааны төвд хурдан цэгийг нээснээр Баян хошуу, Зүүн Салаа, Баруун Салаа, Ханий Метрал, Хилчин хотгон орчмын оршин суугчид хотын төв зорих шаардлагагүй боллоо. Үүнийг төвлөрөлт үгжирлийн эсрэг бодит шийдэл болж байна гэдгийг улсын хурлын гишүүн Батчугар онцоллоо. За энэ ондоо багтаагаад 55 байгууллагын 790 үйлчлэгийг болгоно. За өнөөдөр сонгон архын дүүргийн тойрогт номон агуулах төвд хурдан цэгийг нээж байна. Ингэснээр төрийн үйлчлэгийг манай Баян хошуу, Зүүн Салаа, Баруун Салаа, Хилчин хотгон болон Ханий Материалын иргэд бол шууд одоо хүн зорлохгүйгээр шуурхай авах болцоо нэгдэж чамаа. За сонгон архын дүүрэг нийтдээ болуулаа 3 цэгийг байгуулна. Өнөөдрийн байдлаар 4 сарын 16-нд 22 дугаар төвчөнд 1 цэг байгуулсан хурдан цэг. За нийт Монгол улсад 504 хурдан цэгийг байгуулна. Тэгээ өнөөдрийн байдлаар бол 41 цэг байгуулагдсан байгаа. Хүнсээ цуглуулангаа оройн тий гадаад паспортоо захиалаад явах боломж нь бүрдэж байгаа нь бас энэ маш том давуу тал болж байгаа. Мөн бид нар түр хувийн хөвшлийн түншлэлийн хүрээнд бас нийслэл Улаанбаатар хотод нийт 28 цэг байгуулахаар ажиллаж байгаа, төлөвлөлөө ажиллаж байгаа. Цаашид Монгол шуудан компани 24 салбараар, Монголын цахилгаан холбоо компани 5 салбараар гэх мэт нийслэл Улаанбаатар хотод нийт 68 цэг 2023 оны төгсгөл гэхэд нэхэр төлөвлөлөө ажиллаж байна. Төрийн үйлчлэгээний хурдан цэгийг нийслэл орон нутаг хилийн чандад нийт 504 байршилд нэх ажил эрчимтэй явагдаж байгаа бөгөөд цаашид сонгон архын дүүрэгт үе шаттайгаар нэмж байгуулна. Хурдан лого бүхий үйлчлэгээний цэгээс иргэд өнөөдрийн байдлаар 94 төрлийн лавлгаа тодорхойлолтоос гадна гадаад паспорт, иргэний үнэмлэх, жолооны үнэмлэх, захиалах, солих, нөхөн олгох, тээврийн хэрэгслийн төлбөр татвар гих зэрэг төрийн 39 байгууллагын 440 гаруй үйлчлэгийг авах боломжтой боллоо. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд хүн амын төвлөрөл ихтэй худалдаа үйлчлэгээний болон бусад газар нэгдсэн цэгүүд гэвэл төв шууданд хурдан цэг Улаанбаатар их дэлгүүр нисгийн тойрогт 120 мянгад боيو Монголын цахилгаан холбоо хувьцаат компани салбар багшийн дэдэд төгөлдөр төвийн 24 цагийн CU салбар улаастай нэгдсэн зах Баян хошуу тойргийн уулзуур номин дэлгүүр даа хүрээ авто худалдааны төв зэрэг газруудад нэгдэд байна.